дэх үргээ ангарт төсөөс бид нар ярилцлага үргэхэд хэлэн болсон аа. Энэ удаа бид цонгой харихад үргээ засаг дарга сандык сөрөнг хөрж оролцуулж байна. Энэ өдрийн дэх үргээ. Өдөр өдөргийн. Гадаа хөтөрч जैन. Одоодохгүй л болж जैन. Болно. Ер нь цонгой харихад үргээ хэмжээнд чинь нийслэлийн бол хамгийн хүн ам ихтэй том үргэ шүү дээ. Үйл бэлтгэл ажил хэрэг хангагдаж जैन. За, цонгой харихад үргэ болвол онцлогтой үргэ. Сургууль цэцэрлэгийн үйлчлэлтийн бэлтгэл ажил инженерийн дэд шугам сүлжээний үйлчлэлтийн бэлтгэл ажлуудаас гадна цонгойнхын дүрг нөгөө мал аж ахуйтай юм дүр фермерийн аж ахуй мал аж ахуйтай дүр учраас энэ чиглэлийн үйлчлэлтийн бэлтгэл ажлаараа бол бус дүргүүдээс ялгаатай байдгийг. Ер нь бол сургууль цэцэрлэгүүдийн бэлтгэл ажил имлэг босод одоо инженерийн дэд бүтцүүдийн онцгой анхаарлагдсан ажлуудыг бол бид үйлчлэлтийн бэлтгэл ерхэд хангаад дууссан. За цагийн нөхцөл байдлыг шалтгаан жижиг сажиг гэмтлүүд гарч байгаа. Энэ бол жил болгон гардаг. Энийг тухай тухайд нь одоо зөрчлийг арилгаад засварлаад ингээд явж байна. За энэ жил харин өвс жоохон багтай гандуухан өөрхөө байл халдан дижил жоохон манай одоо мал аж ахуй талтай бол жоохон муу бэлтгэгдсэн юм байдалтай байна. Тэр хэрвээ ингээд өвөл жоохон хүнд байгаад хаврын хүндрэх юм бол нөхцөл байдал одоо зөрөөр нөлөөлж болцшгүй. Тийм учраас бид яг хөглөр ер нь ихний хэлжинд одоо өвс тижэл борлуулдаг газруудтай гэрээ хийх ийм одоо төлөвлөгөөтэй байна. Гэхдээ бэлтгэдэг газрууд маань ч гэсэн ерөнхийдөө ховор байна да. Өвс тижэлээ. Тэгэхээр хямдхан одоо аль болохоор хямдхан байгаа үед нь нэгэн зүгээр бэлтгэж аваад тэгээд тэр үнээр нь малчтай хөргөх ажлыг уг нь бижил болгон зохион байгуулдаг. За өнгөрсөн жил үйлчлэл тайцангуй байг байтаа юм байсан. Тэрний уур жил бид нэг зохион байгуулж гэсэн. Энэ жил иймэрхүү ад шинж руу ажил руу орох юм байна. Ингэжээж одоо малчтай хохирол багтай одоо тийм хаврыг сайдуулах юм хөсөл байдалтай байна. За бусад талаар бол үйлчлэлтийн бэлтгэл ажил хэрэгтэй байгаа. Тийм. Цонгой харихад үргийн хүн ам жилээс жил тэр нь өсөж гин уу. Дүргийн хэмжээд бол тэл тэр нь явагдал байна уу. Тийм. За ер нь анзаараад хахад цонгой харихад үргийн хувьд бол жилд 7000-аас 8000 шин төрөлт одоо цонгой харихад үргэд одоо байдаг. Гэхдээ шилжилт хөдөлгөөн нь одоо жишээлбэл ер нь ирсэн одоо сонгоныхын дүрээс бусад шилжсэн хоёрыг анзаархад баг буцаж шилжиж байгаа нь их байна. Аа сонгоныхнаас шилжиж байгаа тийм. Тэгээд ингээд ерөнхийдөө жилийн дундчилтыг харахад 6000 орчим хүний сонгоныхын дүрэг одоо бүл нэмжээ гэсэн үг. Тэгээд одоо бол 330 мянган иргэнтэй байна. Аа иргэд явах та тэрнээс гадна нөгөө бүртгэлгүйгээр. Улаанбаатар хотод жишээлбэл хөдөөний паспортын хүмүүс амьдраад боломжтой байна шүү дээ. Өөр газрын паспортын. Тэгэхээр заавал бүртгүүлэхгүйгээр амьдраад байгаа. Асуудал одоо тулгараагүй учраас тэг амьдраад байгаа хүмүүс зөндөө байх гэсэн. Сонгой хайх дүрч одоо газар олох гэж байгаа тийм. Газрын зохион байгуулалтыг яаж хийдэж вэ? Газар зохион байгуулалтыг бол яаж хийдэг вэ? Жил болгон дүрийн иргэдийн уурсаар төлгөө хөтлөв. За энэ хэсэгт ийм зорилттой ашигла бол энэ хэсэгт ийм одоо иргэдэд өмчлүүлж өгнө. Энэ хэсэгт аж ахуйн нэг жин үйл ажиллагааны шумаар олгоно гэдэг ингээд одоо дүүрийн иргэдийн урлаас батлдаг байхгүй жил. Тэрнийхэн дагуу жилдээ ингээд иргэдэд газар олгоод ингээд зохион байгуулж явна. Ер нь бол сонгоныхын дүүргийн газрын алба бусад дүүргүүдийн хувьд бол хамаагүй илүү хөдөлгөөхтэй. Жишээл одоо Баянгол дүүрэг, Сухатар дүүрэг олгоод авах газар тийм шиг юу багтаа учраас ажил хамаагүй хэцүү гайгүй. А сонгоныхын дүүргүүд бол хайцсангүй их ачаал ихтэй юм байдаг. Тэгэхээр дүүргийн шилжилт тэр газрын зохион байгуулалтын төлөвлөгөө бол нэгэн бусад дүүр гэдэг бол ил ачаал ихтэй юм байдаг гэсэн. Энэ он гарснаас хойш гिचний газар одоо гिचний иргэнтэд газар олох уу? Дүүрэг одоо хаашаа гадилж байгаа чинь зохион байгуулалтаас өгдөн шүү дээ. За яг одоо тахил баруун тал руугаа бол юу гэж яаж байгаа вэ гэхээр зэрэг өрхийн аж ахуйн зориултаар гэдэг нь одоо яг байнга оршин суух айлууд тэр чиглэл рүү ерөөдөө тахил чиглэл рүү одоо сүржлийн бүсүүдийг нэмэгдүүлж байна. За ар гүнтийн чиглэл рүү бол туслангийн зориултаар одоо төлөвлөгдсөн байсан тэр хэсэг рүү дөрөв бол цэцлэгийн зорилттой айлууд газар олголтуудыг хийжээ. За аж ахуйн зорилттой бол бид нар төгсөө имейлт болон 32 дугаар хороо хавцаа аж ахуйн зорилттой газар олгохоор ингээд заасан байгаа. За дахин төлөвлөлтийн шумаар одоо хоёр газар энэ төр байгаа. Тэр нь бол тэр хани материалын эцс орчин дээр байгаа. За тэр юуруу сүмнийхэн уулын бие тавруу бид нар чинь бас нэг улсын хэмжээний мянган сурлын сангаас хамт төсөл хэрэгжүүлж байгаа штэ. Ус цэвэршүүлэх том байгууллагууд хэрэгжиж байгаа. Гэхдээ иймэрхүү онцгой объектууд дээр болоод бас төлгөө гасныг хэрэгжүүлж ерөнхийдөө ажиллаж байна. Танаас яагаад энэ газар зохион байгуулалтын асуудал байна хэрэг? Сонгой харих дөрвөн дээр сайхан нэг хэсэг одоо газрын зөвшөөрөлтөөс эзэмшсэн газруудыг одоо эрхийн цуцлачлаач юм уу? Ийм их асуудал яригдаад байна штэ.
одоо ямар учиртай хичнээн иргэний одоо хэрхэн ингэ зүтэлцэн энэ яагаад энэ юм төсөлтөө зарим иргэдэд бас нэлээд бохирдталтай хэлж авч өгсөн л да. Тий, яг юу ер нь бол энэ чинь газрын тухай хууль болон хуулиар зөрчилтэй газрууд өчнө болох ийм заалт байна. Тодорхой заасан заалт байдаг. Иргэдэд төгөөмөл нь болохоор газрын төлбөрийг төлөхгүй байна. Хоёр дахь нь гэвэл тухайн газраас огт ашиглахгүй авчихад хоёрос дээш жил огт ашиглахгүй байдалтай байна. Тэгэхээр ийм хүмүүс одоо ингээд байлгаад ахаар газрын чинь одоо эргэлтийг бас эргэлт байх ёстой шүү дээ. Тэгэхээр тийм байх гогт байхгүй ингээд 5 жил 10 жил ингээд байж чад зэрэг бас эдийн засаг талдаа ч ихсэн. За бусад одоо бизнес эрхлэх гэж байгаа хүмүүстэй ч ихсэн хорнолд байгаа даа. Нэг хүн авчаад огт ашиглахгүй байдлаа ашигладаг хүн ашиглах ёстой. Тэгэхээр цахиргааны ерөнхий хуулийн дагуу хэрвээ одоо таны газар урд навцсан байдаг таны газрыг зөрчилтийн өчнө болохоор байвал тань заавал мэдээлэх ёстой. Тэнд чинь гэтэл одоо 600 одоо шинэ цэцлэгийн газар ихэд 600 айл өрхийн газар ихэд 300 ч юм ингээд цуслагдахаар ингээд болж байгаа байхгүй. Энэ тохиолдолд тань заавал мэдэгдэх ёстой. Тэгэхээр хэн болголоо одоо мэдээлэл зарим мэдээлэл хүрэх хэрэггүй байх, утсан болохгүй байх гэж бас олон асуудал тавьчихсан. Өдөр тутмын сонингоор ерөнхийдөө нийтэд хүргээд тэгээд энэ тэр хүндээ одоо өөрөлдвөл таны газар хүчингүй болох ч шүү гэсэн мэдээлэл өгөөд хэрэв тэр хүн үнэхээр одоо ингээд зөрчилтэйг мэдээд одоо сарын хугацаанд байдаг юм уу тий? Хурж ирээд зөрчлөө арилгах юм уу тэр хүний газрыг хүчингүй болох хаалгүй. Өнөө төр жишээ нь тэр нэг сарын дээр гарсан тэр 600-аад хүний нэрс за тэр газрууд өгт хүчингүй болсон захинд гарааг байгаа. Хүмүүст мэдэгдэж байгаа хүмүүс ирээд гоё би ингээд зөрчилтэй даанаа гэвэл тэр их нээлттэй. Өөрөөр хэлбэл өнөө хүчингүй болоо гэсэн. Одоо удахгүй урд бидраасны 200 гараа ажхуй нэг жин зөвшөөрөл туслагдахаар орсон байгаа. Энэ бол хүмүүстэй хүрээд нилээх утчихсан учраас одоо бол ерөөхдөө захирамжинд гараад хүчингү болох магадлалтай байгаа юм байна. За энэ гих мэт ажлууд бол газрын албаны өдөртний үйл ажиллагаа юм. Жишээлбэл цуслан олгох цуслангийн газар гэхэд заримдаа 1000 гаруй хүн өдөрт нэг удаагийн захирамжаар цуслангийн газар олгодог шүү дээ. Тийм нэг удаагийн захирамжаар. Тэр чинь одоо ингээд нэг захирамж байна ардны хавсалтанд дотор 1000 гаруй нэр байна гэсэн үг. Тэр бол дандаа иргэдийн өргөдөл өгсөн газруудыг хурал дээр одоо газрын албаны хурал хилцээд ингэ шийдвэрлэдэг. Би бол хараад тэр айлуудыг би 1000 айлын газрыг хин хаана ямар хүн гэж яг өндөө бол би мэдэхгүй мэрэгжлийн тэр комиссионы хурлын протоколыг хараад шууд олгодог. Тэгэхээр 1000 хүний газрыг олгож олгоно. Гэхдээ 2-3 жил болж байгаа бол нэг 3-600 500 хүний газрыг хүчингү болох бол газрын өдөр албаны өдөртний үйл ажиллагааны нэг хэсэг л юм билээ л дээ. Тийм. Гэхдээ энэ үйл ажиллагаа одоо үйлчлэгийн зөрчлөө арилгах юм бол зарим иргэд бол газрынхаа одоо эрэгтэйг газартаа руу сарын дотор тэр нэг сонингоос хараад хэрэв энэ би газартаа баймаар байна гэвэл зөрчлөө арилгаад газрынхаа тэр гэрчлэгийн хугацаа сунгаад ингээд цааш ашиглах боломжтой. А тэгэхдээ дахиад 2 жилийн дотор ашиглах ёстой. Тийм. Хамгийн зүрхэн дараа ер нь одоо ингээд сонголтын холбоотойгоор газрыг хэр олгодог гэдэг асуулт ирдэг шүү дээ. Төлөвлөгөө одоо ингээд олгочдаг. Гэтэл одоо нэг олон айлд нэг зэрэг олгохдоч байгаа төлөвлөгөө ингээд давхцдаг асуудал ингээд их зөрчил баран гардаг. Яг одоо дүүрэн дээр ийм асуулт байна уу? Тавд төлөвлөгөөтэй өгдөг гэж шүү дээ. Тийм. Гэхдээ яг ер нь болвол шүү дээ ингэж байгаа. А сонгуулийн өмнө гэхээсээ илүү за үлрэлт ч юм уу те хүмүүсийн одоо газар гараас ирсэн өргөдлийг хадж байгааг тэгээ хурлаар хэлцээл өрхөд шийдвэрлэжтэй. А зөвхөн нэг алдаа урд нь гарч исэн. Газар өгөхгүй байх хэрэгтэй газар сонгуулиас шалтгаалаад 2001-2005 онд нөгөө иргэдийн хүсэлтээс болоод нөгөө гишүүд нь төрж байгаа хүмүүс нь одоо унчин одоо яа гэж айгаад тэгээд газар өгөх гэж шахаж байгаа дүгүүлснээс болоод газрын төлөвлөгөө одоо нийслэлийн газар төлөвлөлтийн байдал гажуудал гарсан явдлууд бол урд нь зөндөө гардаг байсан юм байл. Одоо бол үлрэлдэх юм тогтмол тэгээл хэдүүн юм бэ тэрүүгээр нажихын болон иргэний цуслангийн газрууд шууд захирамж ярагдгийг гараа явж байгаа. Ямар нэгэн одоо сонгуулийн өмнө заавал гаргаж барих ч юм тийм асуудал байхгүй л гэсэн. Баярлалаа. За та бүхэн цаг бас богино байлаа. Одоо иргэд студид аваад бүгдээ бид нар сонгайхын дүргийн засаг дараах сандык сүрэнтэй ярилцаж цаг үеийн мэдээлэл өглөө дүргийн хэмжээнд үйлчлэлтийн бэлтгэл ажил ямар байгаа. Мөн одоо иргэдийн анхаарлыг татаад байгаа энэ газар олголтын шийдвэр яаж явагдаж байгаа. Сонгайхын дүргэд одоо бид нар хэрвээ газар одоо эзэмшчихэд ашиглаагүй байх юм